2010 онд хийсэн нийт хүн амын тоолгоор 2.7 сая хүн бүртгэгдсэн нь хамгийн анхны тооллого хийсэн 1918 онд харьцуулахад 1 сая өссөн байна. За харин 1 саяас 2 сая хүрэхэд 26-ын жилийн хугацааг туулж. Тэгвэл энэ онд бид 3 сая дахь иргэний хүлээж аван за 2013 онд хүн амын тоовортчилсан дүнгээр 2 сая 931 мянгад хүрч 63 мянга гаруй хүнээр буюу 2.3% өссөн байна. За улсын хэмжээнд 80 мянга шахам хүүхэд мэндэлсэн нь өмнөх оны мөн үетэй харьцуулахад 5200 хүүхдэр буюу 6.7%, за 1000 хүн тутамдах төрөлд 2012 онд 26 байсан бол 2013 онд 28.2 болж 8.5% өслөө гэж үндэсний статистикийн хороноос мэдээллээ. За энэ тоо түүхэндээ гарч байгаагүй өндөр үзүүлэлттэй гэдгийг онцолж байна. За төр засгаас хэрэгжүүлж байгаа нийгмийн халамжийн арга хэмжээний үр дүнд 2006 оноос хойш төрөлд нэмэгдсэн хүн амын өсөлтөд эргээр нөлөөсөн гэж мэрэгчлэнүүд өгнөж байна. Үүнээс гадна нас баралт өнгөрсөн онд буурсан дүнтэй гарч байна. 1000 хүн тутамдах нас баралт 2011 онд 6.9% байсан бол 2013 онд 5.7% болж буурсан хүн амын дундаж насалт урьдчилсаж байгааг харуулж байна. За үүнд амжиргааны түвшин дээшилж байгаа нь нөлөөлж байна гэсэн дүгнэлтийн мэдрэгчлэнүүд өгч байгаа юм. За нас оролт энэ хүү өмнөх онуудынхаас бага байсан нь хүн амын тоо 2.3% өсөхөд нөлөөлж байна.